Hey yo, you it's on guys, TJ Ben. За тэгэхээр хэдүүл удаан хугацаа баг 7 хоног 1 7 хоног хэдүүл бичлэгээр уулзсангүй тэгээд манай энд бас миний хичээл нам ороод бас жоохон завгүй байгаа байс учраас бичлэг оруулах чадсангүй тэгээд ямар ч юм өнөөдөр хэдүүл та бүхний харж байгаа ч Fallcast гэдэг тоглоом тоглох болно. Тэгээд Fallcast гэдэг тоглоом нь ойрын өдрүүдэд маш тийм одоо ер нь том стримерүүд Монгол төв гадаад чилдэг хүмүүс тоглоод байгаа. Тэгээд бас би юугаар нь тоглож тоглож байна. Ам тэгээд юу яхаад би стрим урд нь стрим аль нэг стример нэг тоглож байсан гэснээс дахиж нэг тоглоагүй. За тэгээд хэдүүлээ өнөөдрийнхөө сонирхолтой нэг юм бичлэргээ орцгоё. За тэгэхээр хэдүүлээ тоглоом руугаа орсон байна. За тэгэхээр ерөнхийдөө бол миний энэ тал зогсож байгаа хүмүүс бол одоо манай касах байна. Тэгээ гаднаас нь өмсөн хувцсыг харахад бол те нэг шивгаал харагдаж байна л да. За нөгөө талд нь болохоо эллинг сах зогсон байна. Тэгээ бас л нэг далайн дээрэмч юм уу. За нэг хөлтэй нэг гартай нэг нүдтэй за баярлаа. За ийм нөхөр байна. За тэгээ голт нь бол одоо би байна. Тэгээд яг уу олон жил тоглосны үндсэндээ л нэхэх хувцул ийм гоё байгаа юм. Тэгээд дөнгөж шинээр орж ирсэн казаа авах болон бит хоёрын хувцул бол нэг тийм их байгаа юм. Тэгээд нэг юм их байна. Тэгээд олон жил тоглосон болохоор эльний хамаагүй туршлагатай за баярлаа. За бичлэрэг байна. Ийм арайш. Ховдоос ирсэн шив каштай бич. За тэгээд энэ тоглоом ер нь бол амар сонирхолтой тим амар буудалцаа байхад байгаад тийм хөөрхөн димтэй тэгээд бас л нэг нь л үлдэж ялдаг тим тоглоом байгаа. За тэгээд ер нь мэдгүй хүмүүс энэ ховор ахтаа учраас стримерүүд бол маш ихээр тоглож байгаа гадаад тод юм. 12 seconds later. За хамгийн ихнийхээ door dash шинэ. Гурлаа хин амар зөв бэлгдэг үзэх үү? За за эл нахыг дагаад явъя. За энэ ингээд үгүй үгүй наах биш ээ. Хэдүүлээ хаал голгоно тэд тэд гэх яг зөвхөн тэрлүүл хамтгүй. За за окей. За одоо энэ ингээд хаалганы яг нэг хаалган лонгоодог бус хаал биш ээ. Кит хит хаал лонгоодог бус нь хонгоодог хаалганад байгаа те мөргөж чичоод хэрэг зөм бэлэг сайтаа бол цөмрөөд орно. Цөм бэлэг муу боллоо тэгээд үлдэнэ. За энэ бол би. За би ихний. Би ихний тавд хаалга шүү. Тав. Оо яа за. Одоо. Одоо камын голынх нь, намын голынх нь. Ээ. Намын голынх нь. Яа болох юм бэ? Мэдгүй. За одоо. Одоо дөрөвдгөл. Ээ хүүндээ биш ээ 3 дахь. 3. Ээ 3 гэсэн биш ээ. Энэ сайд хаана нэ? Уу, сты хүүхдүүдээ бас. Йоо, үе ээ, бүр автобус руу шавж байгаа юм шиг болж байна. Оо тэр чи юу гэсэн шорт шүү. Хүүе толгоон дээр битгий гişгээд байгаа. Хүүе битгий. Хүүе касах юм чинь. Чи юу гэдэг вэ? Ээ бацран. За амжаад орчих байлгүй. Хаарсан байгаа шүү. Чи нэг шүү. Орсон. За найс. За найс. Үш нэг мажиглаа хакер байх юм шиг яг энэ мажиг дээр хакер битээ басан. Энэ тоглоомны нэг сул тал нь бол хакер бас төдийлийг харагдсан. Тэгээд жоохон тийм нэг читин стрик юм дээр жоохон тарах ажилласан болов уу гэж би хувтаа бодсон. Гэхдээ бас гайгүй басах байл гэдэг. Тий. Одоо үш шинээр гарч ирж байгаа тоглоом болохоор цааш та guard enter сайжруулад тэг гайгүй л үү. Зэг дараагийнхан. Yeah. Багаар таардаг юм л битээ таараас. Уул нь хөвгчлээ. Читергүй байх юм бол хөвгчлээ. Чи одоо бараг л нэг анх удаа л тоглож штий. За, next. Аа, slime. Доороос ингэж нэг муухай юмуд ингэж гарч ирсэн. За, тэр доороос нөгөө slime дэлжлээ шүү. За, яа одоо нөгөө ягаан юм соо биш ээ одоо нөгөө юу гэдэг юм Монголоор энийг. Эдгэ. Тэгээд энэ ямар амар шинж гээд нэг юм нэг юм байдсан шүү дээ. Ингээ гараар ингэж ингээ завраад байдаг нэг баримтлын шавар шигтэй байдаг биш. Тийм. Энэ ёстой муухай зам байна. Бур тийж байна. Тийж. Хөөе, намайг зоохгүй шүү. Ий, муу ямар хөгий. Оо, би энэ ойсор агаад. Ээ, бацрай. Ээ, бацрай. Оо, нөгөө доороос нөгөө нэг яга юм нэрж байна. Аа, хүүш доор хүрээд ирсэн байна шна яга юм. За, хурдлаар. Унах юм бол тийч ээ. Оо, тэник бөмбөг вэ.
No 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 no. Oh my gosh, oh my gosh. Go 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 go. Эле залууч одоо яваа та. Яваа та. Одоо дүүрээ. Эле урд бити саад бол. Ее. Урд ёс. Хомороор. Суллаата. Эле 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 эле. Ее. Пио. No. Oh my god. No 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 no. Би онцлаа. Oh my gosh. Яган руугаа юу? Аа. Эхэй. Сара хороо боо яган. Ее. А за энэ айл нах явчихна. Йо, сайтны баахан олон юмнууд нь мөргөлцөр байгаа. Яа. Давай. Касаах ясан юм уу? Оо, би унаад 3 удаа унаад илнэт болсон. За айл нах баг хамгийн урд нь яваа юм шүү тачмаа. Энэ юу яд юм бэ те? No no no, үгүй шунчлахгүй. Энэ 3 удаа төлхүүлчээр хасагдчихдээ юм шүү те. Өгөө тэр газраас яж байгаа ягаан амд нь хурчгаар хасагдчихдаг байхгүй. Оо, ямар тийм юм те. За, тэмд нь хурчлах. Тимэ, dance. Аа. За, тийж орчихсан юм уу? Өгөө би арааг. Би барыг хамгийн түрүүнд хасагдсан. No, таарт энэ ам гацаар ингэ хэлчихэж байгаа юм уу? За, одоо таныг арт төмө үзчихв шүү. Ширийг хатаа нүцтэй. Яа, сандраад байна шүү. Ингээ ТЖ үзчихэд та бүхэн сайн байцгаана уу? Цосон шүү авах. ТЖ үзчих. Цосон. Ой, энэ хоёр ороод чи юу? Оо, тэрийг амдаа хүлээгээд байгаа юм уу? Харин тийм үү. Тийм үү. Тийм биш үү? Хөөхий. Мом шиг ин тээ. Мом гэж хэр шиг болчих. Ичмэр ингээд нэг зөөлхөр байгаа шиг санагдаад тээ. Тэр ичмэр санагдаад байна. Оо, эс нафт энэ дөө. Биш одоо 5 хүн юм уу? 6 хүн. Одоо 6 хүн. Одоо баг дитэмрүүлж чинь лээ. Эл нахт энэ боломж биш шүү. Читер байхгүй бол энэ боломж байна. За окей. Ард түмнүүдэн дээр нэг хочиж үзчих юм байлгүй те. Оо. Одоо ялт одоо наа чи юу титэмэл таарна. Өв. Оо биш үү? Оо сүүл. Нөө би энэ амар дургүй штэ. Энэ амар хэцүү. Гэхдээ цөөхөл юм чи бас очтой гэж магадгүй. Сүүлээ төрчих гоож. Сүүлээ төрчих. Сүүл баг одоо ганцхан сүүлтэй хүн төрөх баха. Тэ тэр ганц сүүлтэй л ялах баха. Тэр би сүүлгүй байна. За, амжилт. Тийм ээ, нээл нэг ганцхан сүүлтэй байна. Тэр юун сүүлтэй шүү заа ёо. Кок ондааны савтаа. Е, одоо тэр нэг цинкэрнэ, цинкэрнэ. За, айл нэг гүгэдэ. Айда, хүрээ тэр. Уу, эсвэл бачаж чинь дөө. Бацаач. Нөгөөдг нь тэнийг хойтлоос зурчих. Тэнийг гараа яадаг. Яа. Гү ямар сайн зүгт юм бэ? За гэтээ танд бол цаг бол. Цаг бол байна. Начи тендер унжирлаа. Алуу! Цөөхөн хүнтэй болохоор зүгтгэд амархан багш гэнэ. Харин тий зүгээр л алдаа гарахгүй гүчих юм бол болцохоор маш бууж хэрнэ. Тэр дээр явсаар л байна. Тайчо. Оо, тэр цаанаг үүнд явж. Аа, энд явж. Энд явж. За, 20 секунд. Аа, 20 секунд. 18, 17, 15, 14. Аа, саяга. Ой, ие. Толтолоод л таг. 10. 9. 8. 7. 6. Үнэгээ. 4. 3. За, за, за. Ой, та. Яа. Тэник штэ. Сай зураг өсөд би хурчгарээс. Сай над миний хойноос татчих юм. Яа. Одоо уна. Банана. Аттай гар энэ дээ. Яа. Сай бүр төгсгөлийн мөчөд авчлаа штэ. Үнэ аадтай нүц. Тэмшээ. За за дагаа нэхнэ. Тэгээд. Миний түр сүулт яасан нөхөр бүр одоо бүр боогод ухчих байгаа хта тийм. Баярлалаа. Ямар бүхэл одоо баг 2 минут яхаа хадгалж явангуутаа яг сүулт төгсгөлийн хэсэг дээр аадтай. Төгсгөлийн хэсэг дээр аадтай нүц. Сүулт нэг 4-5 секундээр алдчихлаа. A few moments later. За, let's go. Next. За, одоо ална хэвлэ. Одоо ална. Би жоохон сурж явах шүү. Ер нь бол эл нэх удаан тоглосаа гэтэр гацаа тийм. Йоо, би тийм удаан биш. Та хоёроос бараг 2 өдрийн өмнө ирт авсан баг шүү. Хөөе, тэгээ 2 өдрийн өмнө гэдэг чинь.
Йоо, би тэгээ төө нэг өдөр тоглолоо. Нэг өдөр за нэг усрэл цаг тоглосон баг. Тэгэл хайцсан хоёо. Тэгээд цаг ил дуршлага илүү байгаа та хэдээс бол нэрэ. Гэхдээ би эхний 20 минутанд 2 удаа ялсан байдаг юм. Яагаад ч юм. Сэт ботод юм болов. Харин бот. Гүйлхүдээ. Зя. Хөргөн тоглоом биш үс. Энэ нөгөө нэг юу юм бэ шүү дээ. А нөгөө хэдүүл нэг энд зурагт мурагтаар үздэг гэсэн чинь wipe out map гэдэг юм. А тийм wipe out гэдэг юм. Wipe out Ninja American Ninja Warrior. Тэд нар шиг тэдний тоглоом юм шүү. Гэтэ бүр амар хөөрхөн хөөрхөн зураглалсан. Амар тийм. Шийд нь амар хөөрхөн тий. Онго монгон. Тэг ер нь бол яг дүрм нь бол ерөөсөө бүр яг л. Яг тэгэл нэг цохогдол ундаг тий. Wipe out юм байна. Аюу гоё юм аа. За энэ ерөөсөө явж байгаагүй юм шиг үе харагдаад байна юм. Хит. За, qualified гэдэг хэлбэрээ харж ий. Шууд хүн орчих юм бол hack tag гэсэн шүү. За, qualified гэдэг нь. За, 37 байна одоогор. За, hacker алгаа. Hack гүм бай, nice шүү манайха. За, энэ дээр хоч гэж штэ. Би доош унчлаа. Намаг унгаачлаа тэнийг. Тэнийгээ. Тэнийг ээ. Бид нэр тэгээд дээгүүр гарч ирсэн ч гэсэн манайс гүйтсэн тэ. Яа, энэ чинь бүүстлэж байгаа юм шиг, бүүстлэхгүй ч байна. Конэс түлхээд идэрч бол хөөх нь оруулж байна да. Хали. Юмар газо. Ати зураад бай. Өө тийч чинь бас аваа урд явж штэ. Наа чи айгу ховор үзэгдэл болоо явчлаа тийч. За арай шүү. Яа, ямар гачи. Оо. Оо. Яа орчих шүү. Орчлоо. Касох нэг тос. Опа. За орсон байт юм аа. За хамтлагаар орсон. Хамтлагаар орсон уу? Орсон. Тийм их төрлөө. Гурлын хамтлагтай нэр үе ёо. Шивчка, шивка ба, шивка ба дүүний нөхөд ба. Шивка. Фовти шивка. Далайн шунхан шивка. За ингээл унаад эхлэндээ одоо тэгээ би эйл нэг хоёрыг хайж зогсон байна. Доор касаах байна. Яа надруу даллаад байгаа юм бол тийм. Болдгоо юм уу? Болохгүй шүү. За дараах нь. Next. За эхнийхээ бол амжилттай давсан байт тийм. Түл байхад гоё тий. Түрүүн яа. Гэтэ тэр бол нэрэ 2 минут зогчаад амар сайд байсан юм хаа тэр нэрэ. За энэ нэг хийвгүй ээ. Хийв үү? Энэ хийв. Би энэ дээр үрсээ давж үзээгүй. Энэ болохоор нөгөө хоёр одоо зам нь ингээд хоёр тал руугаа явна заяо. Тэнгүүд нэгэ завсад дамзаа завсартай. Тэгээд тогтож үлтгэлт хэрэгтэй. Oh my gosh. Hey. Ха. Бид төлхөд байгаа чээ. Гараад ирсэн. Йой. Эсвэл. Ивгүй төнөө ич. Таны нэггүй. Юу бэ тема? Доошоо унаалж ийж юм шүү дээ. Тэ, доошоо нэг унаал тэгэл чиж. Йоо. Уйоо. Унах хэрэггүй л гэсэн. Юм байна да. Йоо, чи ямар хурдан юм бэ ой. Сандраад байна. Толгой ирэх гээд байгаа. Харин тий толгой ирэх гээд. Дээр нь яваад байна уу, доор нь яваад байна уу? Толгой ирэх гээд шүү. Ой юм бол. За, арайч. За, одоо тав хүн унчих. Юу байна тийж ай? Юмгүй дээ. Ой, ястой. За бичээрэ одоо одоо хоёр хүн унаал тэгэл ялах. Одоо ганцхан хүн унчих. Нэг хүн, нэг хүн. Зүгээр тисэж байгаа манайхаа. Амдрын шүү. Амдрын. Yes. Nice. Nice. Хамтлагаараа тэмцээ. Хамтлагаараа. Шивка бат үнэн өгөх та. Явай. За одоо унана даа хөхтөө. Айгаал хэвгүй мөн хөөрхөн унаж байгаа шүү. Зэнь юу юу. Last round гоостэ. Гоо дахиад нэг ууха. Ахад барыг нэг хүн их байгаад байвал яваад идэм байлээ. Тийм хүн их байл. Яг нэг 3 явна ч юм уу 4 явна гэж аахгүй. Хүн яг хэд багасч байна? Нэг 7 8 үлдчих юм бол тэгэл ер нь бол. Тийм нэг 5 раунд би явчихсан шүү. Тав дээр өгчээсэн. Энэ миний зоргүй. Энэ болохоор яадаг вэ гэхээр блок парти. За өөдөөс нэг янз бүрийн хэлбэр дүрстэй ханууд ирнэ. Тэгээд тэр ханыхын завсраал бас энэ дээр амд үлдэх хэрэгтэй. Easy. Би танаар хэлсэн мэт. Хүндэт шүү. Эйл нах яг туршлагатай гэж яг мэддэд байгаа цаа. Яа нэг зүг юм бэ? Гэхдээ нэг өдрийн туршлага байна гэдэг. Би тэнийг зураад энэ нэг таних дахиад зураад байна. Тэнийг дахиад байна яа гэдэг.
Ямар урт. Яа, энэ чинь ер нь баян хөдөлгөөнтэй байх гээд байна. Одоо үсрэн. За одоо үсрэн. За го, амжилт. Ноо ноо би унчлаа. Э? Гэгэ. Зүгээр өнкрөөд энэ газар. Оо. Энэ ерстэй явж өгч юм да. За ингээд манай басара басара басаач. Э ихд түлхээд унгаагаадах юм аа. Басара. Оо, энэ ч бүр дарааллаад ороод ирлээ. Яа би унтсан. Босоо. Аа, унтсан. Окей, го доош авшээ. Зүгээр халтраад унтлаа. Халтраач хөлтэй. Цаг минут явах тутамд хурцж байна. It was at this moment that he knew. He fucked up. Ее! Оо, ямар тэнийг юм бэ нөө? Нөө! Ее! Би дахиад унтсараа ёо. Яа, сайбер намайг хайчлаа шүү. Ах цусур шаавараа зүгээр. За бүжиглий дөө. А. За ял на хаваа. А энэ дөө. Бүжиглж байна. Уу. Атста шүү. Яа, би сайнах их тавцсан бол гарч байна. Сайн. Сүр хий дромлаа тэр хамгийн гоо. Атал тэр чи ч онлаа. Утс. Эхэ. А юу? За одоо та түр яг л тэмрүүлэхгүй. За, одоо тэтэмрөө гүөх нь үү? Эсвэл сүүл булаацлах нь үү? Ялцгүй л нэг хоногийн ятгаад. За, тэтэмрөө. За, танд боломж өгш шүү. Над боломж байгаа. Гү гү гү. Би урд байна. Тийм ээ. Амжилт. Хүү. Ажаа, ажаа, амиа бодороо авшигүүлээ. Айвам биш үү tie. Аа. Ийц. Одоо фейлдэж авах гоодс юм өнгөч өгдөг лөө. Гуха. Баяртай. За энэ айл нах явж байна. Нөө өнгөрч шүү, ирж шүү. Хаарцвай. Зүрчээ. За. Яа. Чоо, босъё. Энийгөр буст авчээ. Аа за. Та ягаад хөвтөж яваад байгаа юм бэ? Найс. Мөрхи. Нүрэн дээр. Тэний мөрхи. Алё, алё, чаднаа. Тэр тэр аа пасара но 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 он танар он но би яг хойд норчлаа аа яг миний урд байсан но одоо он ч юм уу яа ямар гоё ингэтэн бэ яг итчмэр яа нэг ялцчих би олон яа сайныхыг давцсан бол за нэг би Nikon-гийн юу л байна л та. A few moments later. За, өнөөдрийн last map тэгээд аа нэг ганц ялаад үзчихвэр ах юм. За. Аа энэ нөгөө дээшээ гүйдэг байна. Энэ нөгөө нэг гулгаа. Гулгаа юу? Гулгаа. Дээшээ гулгана. Дээшээ ч болчих гэсэн. Дээшээ гулгана. Дээшээ уруудна. Уулын дэшээ ороод нь. За let's go. За оо миний орд бол касах байна. Эйлнах Окей хамгийн орд байна. Уу шууд явлаа. За урд түн байхгүй гэдэг чинь даваа талтай. Яа тэгэхээр урднаас төлөх юм байх ба. Эй за sorry бас. Стог касах дээр яг зэрэг үсрээд буугаад тэгэж юу ачлаа. За одоогийн байдлаар барианд хүн ороог байгааг бодоход бол хакергүй матч дээр таарчих шиг боллоо. Айгүй юм шиг. За касо яваад гараа, яваад гараа. Nice шүү. Одоо энэ хаалга хаагдчихээн. Шинэ зогсож байгаа дэвтэр. Одоо нэгэн. За хамгийн урд явж байгаа да баяртай байна. Би хоёрт явж байгаа да мөн баяртай байна. Аа! Ээ энэ хаалга болцоо хэд ч юм. За ямар муу хоёрлоо. Яг нэгт явжсэн чинь нэг. Аа, бүөрхи. Элвэ, би амжиг олсон тийм ээ. Qualify.
Эхин касох амцно. Казок. Аа, найс. За, хамтлагаараа шүү. Тэгээ, хак байхгүй юм шиг нэ. Энд дэр ялчих төхөө. Харин тийм ээ, хак байхгүй бол ядаж гурлангийнх нь нэг нь ялчмаар байна. Ее, ялмаар байна. Хамтлагаараа. За, next. Slime. За, slime. Биндер slime. Энэ жоохон эвгүй. Би өнөөдөр амар муухай нэг унтсан байгаа. Тэгээд тэгэж тэгж унмаар гээ. За, let's go. За. Fall guys. Хөрхи ирдэн чих. За, дахиад хамгийн урд байна. Woohoo! За, баяртай, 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 баяртай. Эвэжтэй. За, манай хоёр. Эвэ ба гараад ирсэн шүү. Оо тэр ээл нах тийм ганцаархна. Оо казах миний ард. Урд ганцаараа явж байгаа да баяр та байна. Тэмчил яваад тагара. Яа яа. Ээл нах таал бидний яа. Ирээдүр найдлага. Оо та хоёр ирээрээ хөөй. Найдвар гинэ үү. Би та хоёр ирээрээ ганцаараа. За хөөх их хөөх явж шүү би. Босх хэрэгтэй босх хэрэгтэй. Итлэхэд байгаа чи тэнгээ. За. Агу гарсан шүү. Оо, но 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 но. Би тэлхээгүй шүү. Би тэлхээгүй шүү. Би тэлхээгүй шүү. Би өөрөө алтраад онцсан. Хүш ээ, ямар тэнийг юм? Тэнийг ээ, энэ ямар тэнийг шүү. Оо. Чихэлдээ дунаадах юм тэнийг. Ягаан л онцсон. Ээ, онцсон уу? Онцсон. Ноо. Оо. Ноо. Тэник банаа чи. За би нэг гудгаа дээр явж гин. Йе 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 йе. Йо би парк аа нэгт хүн орцсон байдаг юм. За энд ингэ зогсож байна. Жохон бүжиглээ. Оо. Чи. Өөх юм би. Ялах таа юм аа. Өө шидэр чи өө. Тэнгүүдээ аа. Арас пачаака. Ноо. Эч чи. Ноо. Би таар барилж гин. Яач юм? Хайч юу та? Ой, сая юу ачлаа? Замд нөгөө нэг барьж аваа тэглээд гай болоод ах юм. Аа, хайдра харин тэгдэм аа. Зарим нь амар муухай дундаас татаж матаад. Гэтэ та чадна, танд бол л ирээд үгүй. Яа, са дрифтлээд байгаа мó? Яагаад байгаа юм бэ? Яа, за орох мэн зүгээр яа. Үүнд нөгөө бүжиглэж зогсох мохс гэмж хүсэл алгаа. Юу хүсэл? Ее. Хүсэлээ бай. Сайхтэ нилэн хідэн усагч шиг болох юм. Шинэ бараг шууд файнал авах юм шүү. Тэрти. Сайн нилэн хідэн унц. Тэр дотоо үтсэн. За одоо гурлаа шүү дээ. Галах бай тээ. За яхах. Оо хин каса хунцлоо. Аа зүгээр зүгээр. Одоо та хоёр хоёулаа авах гэж байгаа юм. За айлнах надаа л. Одоо бараг краун руу үлдчихлээ. Хин ч ялт яах вэ заяа? Аха. Чи урд явж байгаа бол би хойдлын өнөөдөр чинь өөртөө зөвхүүлэн заяа. За би ард явж байгаа. Чи хойно явж байгаа бол миний хойдлыг зөвхүүлээрэй заяа. За одонд орчих юмсаа хамтлагаараа л явчихтай. 7 он байна. Гү гү гү. Энийг хойно яг зэрэгцээд явах юм байна тийч ээ. За тийм би чиний хажуу зогсож байгаа юм. За хойлогоо яг эвтэн нартай чигэрэг хүч. Эвтэн нартай би чам тус чамаа супортлон заяа. За за. Би бас чамаа супортлох гэсэн. За энэ дэр сүсэрч боогоорой. Энэ дэр сүсэрч боогоорой. За илүү. Бүтэрт боломж байгаа тийч ээ. Бүтэрт боломж байгаа шүү. Аха. Бодож байгаа. Бүтэрт боломж байгаа. Бүтэрт боломж маш их байгаа. Яг одоогийн билэр хамгийн хурд явж байгаа байх байгаад байгаа. Би юу гэж бодчихлоо шээ. Би яа сонигтсэн. Яа ёо энэ намаг онц. Энэ филд эсэ, энэ филд эсэ. Ноо! Тохон дотор ганц хэсэг юм шүү. Йоо, би тэр урагшаа гарч явж байгаа зам арахгүй. Йоо, тэр нэг орлоо. Йоо, орлоо. Но. Сайн нэг бөмбөг бүр ирж. Нэг дээрээс нэг шууд унтаа. Би яг нөгөө урагт явж байгаа хүмүүсээ харж байгаа дөөдөөс ирж байгаа бөмбөгийг хардаг байна. Тэгсэн чинь нөгөө бөмбөг нь яг тэрхэн дотор гасдаг гэсэн. За, зүгээр тэ. Тэ дараа ч удаа ялах хох тэгээд.
За. Тэжгүй л байлаа шүү дээ. Гэтэ ер нь дараагийн удаа ийм их юм яах юм бол гурлаа ер нь юу вэ? Яг санийх таарах юм бол нөгөө нёгийг бүр ингээд бүүстлээд нөгөө урд явж байгаа нөгөө хүмүүс ингээд бүр зуурж мураад чиг салаг наав. Айл нахтор ингээд хоёр салаа явчлаа л да. Би нөгөө нэг уртаас юм яж хатнад нэсрэг талаа барьвч айл нахлаар нөгөө талаа барьвч. Тэр яг тий яг нэг бөмбөгөөс хоёр талар бол болчлаа л да. За гэтэ яах вэ? А ямар ч гэсэн өнөөдөр хэдүүлээ Fall Guys гэдэг тоглоомыг тоглолоо. Тэгээ бас та нар нөгөө гадар маш олон хүмүүс тоглоод байгаа болохоор бас сонирхолтой байж магадгүй гэдэг үднээс тоглолоо. За тэгээ яг одоо би энэ бичтгийг хичээлийнхаа дундлын завсарцгаар хийж гэн. Тэгээд ямар ч гэсэн хичээл орцсон болохоор бас аж сургуулиуд орцсон болохоор манай ах нар болон бид нар ингээд маш цагийн хэцүү байдалд орсон гэтсэн хэдий ч ингээд арга цагаад бичлэг хийгээд явж байгаа болохоор та бүгд минь бидрийг бас бодоод ойлгоод лайка дараа subscribe дараад өгөөрэй. Тэгээ манай хоёр ахын channel доор title-н дээр байгаа эсвэл description-с link нь байгаа болохоор араас subscribe чи дараарай. А харин арга цагаад бичлэг хийж байгаа л гэсэн ямар муухай. Гэхдээ одоо Artnet-ийн дараа миний хичээл орох гэж байна. Тэгээ цаг заваа зөвцүүлээ. Цаг заваа зөвцүүлээ. Зөрүүл таад ингээд бичлэг хийхэд бол зориуллаад ингээд цаг заваа бид нэр гуруулаа зөвхөрүүлж байгаа гэж хэлгээм. Арга цагаад бичлэг хийж байна. За. Хүний алдаан дээр тэгээд ажиллана. Тэгээд дуугаа жоохон. За тэгээд дараа дараагийнхаа сонирхолтой эпизод руу уулзцгаая. Манай анхны channel руу subscribe дараарай. Бас миний channel руу орж ирээ. Subscribe хараахан дамжаагүй. Яг одоо subscribe чи дараа тажилтлаа гэдэг хонхыг дарснаар миний бичлэг танд цаг алдахгүй notification хэлбэрээр орч байгаа шүү. За тэгээд яг одоо ингэж харагдаж байгаа дээр нь би яг доор нь миний болон манай хоёрын Instagram утасдаг доор нь тавиад өгөн. Тэгээд ороод follow дараад яг хувийн амьдрал юм эсвэл хувийн яг YouTube-с гадна ямар хүмүүс вэ гэдгийг бас орж харах боломжтой байгаа шүү. За тэгээд дараагийнхаа сонирхолтой бичлэг өдрөөр уулзцгаая. Түр баяртай. Тэж байла. Peace out. Чао. Баяртай.